Guys. Бөөнөрөө хэдэн хоног болцсон? Хэдэн хоног үстэй? 4 сар. Аа, 4 сар болцсонгүй. Энэ 4 сар хичээл болсон. Би галт би галт хичээл ном гээл. Тэгээд одоо ер нь бол бичлэгүүд одоо базаа базаа юм. Нэр нэг санаа 30 followers өрөө би face reveal хийн. Face reveal хийж би vlog энэ хийгээд те бас л гоё штэ те та. Өнөөдөр бүгдээрээ Sandstone дарна. Competitive. Competitive. Нэрээ энэ дээр нэг олчих. Монгол болох гайгуусан. Иймэрдүү. Тэгээд явтаж раунд нэг раунд орж ирсэн байна. Нөө нэг crosshair янзлаа юу. Жон жижигхэн болгоод за. Бомб яг ингээд хүмүүсийг энэ дээр алцсан. Хөнгөт. За, ямар ч ид нэг хүн байсан. Аа. Аа, одоо eco round оруулъя дөө. Tec 9 гаргаал ар бэргээр арчилж. Флаш идэж магадгүй. Бэн. Би ер нь бол хослоо л да. Шатан дээр нэг хүн байна. Жил юм аваа тий. Нэг. Одоо mid дээр дахиад нэг гарч ирнэ. Йоо. Би бүр өн суугалчжээ. Кэв гарчвал хайран болох гээд за дрон юм. Нөө манай хүмүүс мэддэг юм байна. What the PUBG PUBG. Макаров гарч. Макарова гаргаа. Йоо! Миний бомб. Нама баг. Аа, double гарах гэдэг. Манай үзэгчтэй хэлэхэд энэ чинь зүгээр л тоглоом шүү. Тоглоомон дээр ингээд аймар сүржигнэ тэ. Нэг Red of Final Boss л биш үү? Хэсэг хугацааны дараа. Mid дээр байна уу? Хайч уу? Юу тач бомб авъя дөө.. Аа. Ихгүй бол юу ажиллах юм уу? Сэвт дээ. Give me here. Өөрхөн. Браво. Жоохон эрүүл хэдэл юм шүү дээ ер нь. Олсонгүй шүү. Эй, тэнд гараад ирсэн. Nine те. Йоо, ямар малн. Юу? Хүний бомб клуб. Йоо. 2-2. Айгүй ингэж тоглох юм дөө. Одоо одоолуулна. Нэг эсрэг нэг. Аа. Чипс ингээ аваад ирсэн байна. Сатор сансрын хэсэг сатор. Энэ чипс одоо хоёул ингээ хэсэг нүлэн зөө. За одоо chill bro. Том тийм ээ. Аа, манай хүнд бомб авсан мэтлээ. Манай хүн бага юм fogч шүү дээ. Йоо, нэг буудсан ч ах шүү. Үхий. Тэр ноос шүү дээ. Nice. Humble. Oh my God. It's so fucking destroyed. 8 тэг. Йоо, яг үгүй. За, бичлэг энэхүү ингээд өндөрлөлөө. Та энэ хүртэл үзсэн та нартаа бүгдэнд нь баярлалаа. Тэгээ би ер нь бол энэ 4 сар хүртэл нэг ч Standoff тоглож байгаагүйгээр тоглоогүй зэ. Тэгээд шууд тоглосон чинь үнэхээр эвгүй юм байна. Тий, сугарчжээ би. Тэгээд дараагийн бичлэг хүртэл bye. Like and subscribe.